Үзэгчид дээрээ мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу. За эхний мэдээг танилцуулъя. Аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасаг шинээр иж бүрэн тоноглогдсон 2 автомашинтай боллоо. За энэ машиныг аймгаас орон нутгийн төсвийн хөрөнгөөр шийдэж өгчээ. За нэмж автомашинтай болсноор хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр зам тээврийн ослоос урдчлан сэргийлэх. За мөн хот хоорондын тээврийн замд тавих хяналт шалгалт эрчимжин гэж үзэж байгаамаа. За аймгийн засаг дарга машины түлхүүрийг замын цагдаагийн тасгийн хамт олонд гардуулаа өглөө. За аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасаг 12 хүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж байна. За замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж ажиллахад хүн хүч цөөтөөч машин техник хэрэгсэл хамгийн чухал. За өмнө нь 2012 онд ашиглалтанд орсон 2 машинтай үүргээ гүйцэтгэж байгаа ч ашиглалт хамгаалалтын хувьд мууджээ. Тэгвэл шинээр 2 машинтай боллоо. За бид бүгдийн 2 автомашинаараа бас яг зайлшгүй шаардлагатай яг энэ хот хоорондын замд осол хэрэг гаргадаг энэ цэгүүд дээр бас хяналт шалгалтыг бас үе шаттайгаар зохион байгуулна. За бид бүгдийн автомашиныг авч ашигласнаар бас бид бүгдийн бас ажил бас иргэдэд бас түргэн шуурхаа хүрэх энэ нөхцөл бололцоо бүрдэж байгаамаа. Тэгээ бас орон нутгийн удирдлагатай бас баярлалаа гэдгийг бас хэлье. Тэгээ цааш бас замын цагдаагийн тасгаас бас иргэдийн амар тайван аюулгүй байдал за ая тухтай зорчих нөхцөлийг бүрдүүлэх зорилгоо бид бүгд бас үе шаттайгаар ажил төрлийг зохион байгуулж байна. За нэмж автомашинтай болсноор зам тээврийн осол зөрчил буурна. Зөрчлийн илрүүлэлт нэмэгдэнэ гэж үзэж байгаамаа. За одоо аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасаг 4 машинтайгаар албан үүргээ гүйцэтгэн. За ингэхдээ гудамж хот хооронд болон орон нутгийн замд мөн хэрэг зөрчил ихээр гардаг цэгүүдэд хяналт шалгалт тавьж түлхүү анхаарч ажиллана гэлээ. Манай аймаг цаан сүрэгтэйгээ нийлээд 6 хушуу малтай. За гисэн ч ерөнхий боловсролын сургуулийн сурагчид цаа болон мадлал аж ахуйн талаар төдийлөн сайн мэддэггүй. За тэгвэл аймгийн боловсрол соёл урлагийн газраас сурагчдад энэ талын мэдлэг олгох зорилгоор малч ухаан сэдвт сургалт зохион байгуулж эхлээд байна. Энэ сургалтаар хүүхдүүдэд уламжлалт мал аж ахуй, түүний онцлог, нүүдлийн соёлын өрмөц хэв шинж, байгаль дэлхийтэйгээ дасан зохицох чадвар, малч ухааныг танин мэдүүлэх зорилгоор зохион байгууллаа. За энэ удаагийн сургалтанд Мөрөн сумын Сод Эрдэнэ болон 3 Эрдэнэ сургуулийн хүүхдүүд хамрагдлаа. За малч ухаан сургалтанд энэ 2 сургуулийн 6-аас 12 дугаар ангийн хүүхдүүд хамрагдлаа. Биднээс бол нүүдлийн мал аж ахуйсаа алсан холдож байгаа өнөө үед бол Монгол одоо ёс заншилтайгаа танилцах энэ мал аж ахуй эрхлэх ашиг чимийг яаж хүртэх вэ? Тэр талын мэдлэгийг одоо ерөнхий боловсролын сургуулийнхаа сурагчид өгж байгаамаа. Ер нь бол манай аймаг маань бас улстай бас 6 хушуу малтай. Тэгээд цааны тухай бас хүүхдүүд бас нэлээд бас сонирхолтой мэдээллүүдийг бас авж байгаа. Дээрээс бас манай аймгийн хувьд бол малын үйлдвэрүүд байгаа. Дарахад тойн хогрын улаан үхэр гэх мэтлэнгийн одоо бас сонирхолтой мэдээллүүдийг хүүхдүүд маань одоо хичээлээс гадуур үйл ажиллагаагаар бас тань мэдхийн маш олгогдолтой мэдээллүүдийг бас авч байна. За малч ухаан сургалтыг аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар болон орон нутгийг судлах музей, за дэлхийн зөв хөвсгөл орон нутгийн хөгжлийн хөтөлбөр зэрэг олон байгууллагатай хамтран зохион байгууллаа. За хүүхдүүдэд хөвсгөл аймгийн 6 ястны онцлог, малын үйлдвэр ухсаа, онцлог, үр шим зэрэг олон сэдвээр мэдээлэл өглөө. Хүүхдүүдэд одоо малч ухаан гэж одоо ер нь юу гэдгийг мал гэж ер нь хөвсгөл айг нь одоо малынхаа тоогоор одоо улстай хэдвгээр байранд ордгийн аль сум нь одоо хөвсгөл аймгийн хэмжээнд хамгийн олон малтай сумууд байдгийг гэсэн ерөнхийдөө товч мэдээллүүдийг бас хүүхдүүд өглөө. За тэгээд бас бэлчээрийн талаар бас газар тариалангийн чиглэлээр бас товчхон мэдээллүүдийг хүүхдүүд их ойлгомжтой байдлаар бас мэдээллүүдийг өгж ажиллаж байна. Хүүхдүүд энэ сургалтаас олон мэдээлэл олж авсан байна. За хамгийн сонирхолтой нь цааны талаарх мэдээлэл байсан гэлээ. За мөн хамгийн олон малтай, хамгийн олон үхэртэй ямар сум байдаг. За малын бэлчээрийг яаж хамгаалах зэрэг өөрсдийн сонирхсан зүйлээ асууж хариулт авчээ. Сая бид нэг цаа бүгийн үрт төл тэгээд хаан байрладаг хамгийн өндөрлөг газар гэсэн мэдээлэл авсан. Тэгээд бас хамгийн олон малтай, хамгийн үхэртэй гэсэн мэдээлэл авсан. Өнөр нь энэ талаар мэдээлэл авчихсан уу? Үгүй. Тийм. Энэ мэдээлэл хэд таалагдсан? Маш их таалагдсан. Малны нэг манай мөрөн биш хөвсгөл аймаг Монгол улсынхаа хэддгээр байранд ордог талаар тэгээд манай Монгол нийт хэдэн мал байдаг талаар мэдэж авсан. Өнөр нь энэ талаар мэдээлэл авчихсан. Үгүй. Цаа буугын талаар их мэдээлэл олж авсан. Тэгээд
Үйлдвэрийн талаар нэлээд их мэдээлэл олж авсан. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад малч ухаан сургалт зохион байгуулснаар тэдэнд тогтвортой хөгжлийн үзэл санаа төлөвшин. За Монгол ахуй соёлтойгоо танилцсан. Малч ухаанд сургалтын зэрэг олон үр дүн хүлээж байна. За энэ сургалтыг бүх сургуулийн 6-аас 9-р ангийн сурагчдад зохион байгуулах юм байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. За аймгийн эрүүл мэндийн газраас аймгийн нэрлсэн жилийн хүрээнд ахмадуудаа чиглэсэн олон ажил хийхээр төлөвлөж хийж хэрэгжүүлж байна. За эдгээрийн хамгийн гол чухал ажил бол ахмадуудын эрүүл мэндийн асуудал гэж үзэж байна. За өнгөрсөн 8 сарын хугацаанд ахмадуудаа эрүүл мэндийн үзлэгт хамруулж, за мөн эрүүл мэндийн чиглэлээр олон удаагийн сургалт мэдээлэл өгсөн байна. За мөн жил бүрийн ахмадын өдрийг тохиолдуулан эрүүл мэндийн газарт ажиллаж байгаад гавьяаныхаа амралтанд гарсан ахмадуудаа за хүлээн авч хүндэтгэл үзүүлдэг. За ингэхдээ тэднийг жил бүр эмчийн үзлэгт хамруулдаг. За энэ үйл ажиллагаа өнөөдөр боллоо. Аймгийн эрүүл мэндийн газраас ахмадын баярыг тохиолдуулан за энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байсан ахмадуудаа хүндэтгэл үзүүлдэг. Ингэхдээ жил бүр ахмадуудаа үзлэгт хамруулдаг. За энэ жил ч мөн энэ үйл ажиллагааг зохион байгууллаа. За жил бүгд манай эрүүл мэндийн газраас ахмад настангуудаа бол хүлээж авч хүндэтгэл үзүүлж тэдний эрүүл мэндийг одоо үзүүлэх за тэдэнтэй одоо харилцан ярилцах арга туршлагын судлахаар одоо ингэж жил бүгд цугладаг. Түүний нэгэн адилаар энэ жил энэ арга хэмжээг зохион байгуулж ягаад эрүүл мэндийн газрын хамт олон эрүүл мэндийн байгууллагын удирдах нөхдүүдэд баярлж байгаа илэрхийлж байна. Зүрх судас дотор уламжлалт эмнэлэг эмч байна. Бас нөгөө нэг ясны сэрэгжилтэй бас тэр их чухал юм байгаа бас ясны сэрэгжил бид нар чинь одоо бас ясны сэрэгжил нэлээд нэмэгдсэн байгаа хэр зэрэг байна юу хийх үү гэдгээ бас тэгээд эмчнэр маань бас үзчихэд сайхан зөвлөгөө өгч байна. Одоо ямар юм цаашдаа хэрэглэх үү, ямар дэглэм барих уу, ямар юм уух уу, эмчилгээ юу хэрэглэх үү энтрийг сайхан хэлж ярьж өгч байгаа нь бол бас их сайхан байна. Би ч одоо энэ жил эхэлж үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагын хамт олон энэ биднээс өндөр насныг ингэж баярлуулж нийтийн үзлэгт оруулж байгаад них баярлж байна. Ингээд эрүүл мэндийн хамт олон хүмүүст нь баярын мэнд хүргье. Үзлэгийн хувьд бол ерөнхийдөө ихэнх ахмадууд нь бас биеийн чиглэл бол гайгүй ихэнхдээ жоохон зүрх бөөр талаасаа жоохон өрөвсөлөхтэй. Даралт их хэсэг шинж тэмдэг ерөнхийдөө их ажиллагдсан хүмүүс л байна. Тэрнээс бас чиг харьцангуй эрүүл мэндийн чиглэлийн улсууд тэгээд бас эрүүл мэндийн хувьд бол их сайхан бие хаатай улсууд байна. Өндөр настай улсууд гэхэд За аймгийн эрүүл мэндийн газраас ахмадуудаа чиглэсэн олон ажлыг зохион байгуулсан байна. За эрүүл дадал эрсдэлгүй амьдрал сэдвт сургалтанд 45 ахмад наснаа хамруулж сургагч багшаар бэлтгэсэн. За насны эрүүл мэндийн чиглэлээр 150 орчим ахмад настан сургалт зохион байгуулсан. За уламжлалт амгаах ухааны эмч нартай хамтран 120 ахмад настанд үзлэг хийсэн. За эрүүл мэндийн салбарын 3 үеийн уулзалт зөвлөгөөнийг зохион байгуулсан. Аймгийн нэгдсэн эмнэлэг сар бүрийн 1-ний өдрийг ахмад настанд ээлтэй өдөр болгон дугаар харгалзахгүйгээр үйлчилж эхэлсэн. Мөрөн сумын 6 багийн 100 орчим хүнд гэрээр явуулын үзлэг оншилгоо хийсэнгээд олон ажлуудыг дурдж байна. Ахмад настай одоо нийгмийн энэ асуудалд бол бас идэвхтэй оролцуулах тийм ээ дэмжиж хамтрах. Үеийн ажиллаж байсан ахмад насныхаа энэ одоо туршлага санал бодлыг бас эрүүл мэндийн салбарын үйл ажиллагаанд одоо тусгаж хамтарч ажиллах чиглэлээр одоо төлөвлөгөө боловсруулж хэрэгжүүлж байгаамаа. 8 сарын байдлаар энэ ахмад настай дэмжих жилийн өрөөнд хэрэгжүүлсэн ажлын төлөвлөгөөний тайлангийн хэрэгжилтийн хувийг одоо харахад бол ерөнхийдөө 80 орчим хувийн хэрэгжилттэй гэсэн тайлагналт байгаа. Тэгээ ер нь бол эрүүл мэндийн салбар дээр одоо сум анхан шатны эрүүл мэндийн сум орнуудын эрүүл мэндийн байгууллагууд аймгийн нэгдсэн эмнэлэг за манай хариал өгөх одоо тийм ээ заавны эрүүл мэндийн байгууллагууд ер нь чиглэлээр онцлог өөрсдийн онцлог тогсон олон үйл ажиллагааг хэрэгжүүлж байна л да. Ер нь эрүүл мэндийн салбарын хүрээнд гол одоо үндсэн гол чиглэлийнхаа хүрээнд бол хийгдсэн гол томоохон ажлууд гэх юм бол бид бас ахмад настай нийгмийн асуудал яаж дэмжиж анхаарах уу гэдэг асуудлыг нэгдүгээрт бид нэр ахмад настай бүртгэлжүүлэх асуудал. Манай эрүүл мэндийн салбарт ер нь 500 гаруй одоо 20-од одоо ахмад настай бол эмнэлгийн салбарт ажиллаж байгаа тэтгэвртэй гарч одоо байгаа хүмүүс байдаг. Өдөө орнууд аймгийн төвцөн. Тэгээ энэ дотроос бас огт харьяалгүй одоо тийм ээ өөр аймаг орнуудад ажиллаж байгаа нэг сумаас руу дамжаад ингээд эрүүл мэндийн салбарт ирсэн одоо 72 гаруй ахмадууд байсан. Энийг бол харьяаллын эрүүл мэндийн байгууллага юм бас тийм ээ харьяанд нь бол одоо хамааруулж бүртгүүлжүүлж одоо тэр хүнд
бүртгэжүүлсэн юм одоо ажил байсан. За аймгийн эрүүл мэндийн газрын харьяалалтаа 37 ахмад настай байдаг юм байна. За аймгийн эрүүл мэндийн газар ахмадын сантаа болсон байна. Одоогоор энэ санд 650 орчим мянган төгрөг хуримтлагдсан байна. За аймгийн эрүүл мэндийн газраас нийт ахмадуудынхаа дунд болон эрүүл мэндийн газарт ажиллаж байгаа гавьяаныхаа амралтанд гарсан ахмадуудаа чиглэсэн олон ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа юм байна. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлээс орон нутгийн хэвлэл мэдээллийн ажилтнуудын дунд урлаг спортын наадмыг бүсчилсэн хэлбэрээр зохион байгуулж байна. За энэ жилийн наадам Игшгэлэнт үзэг 2018 нэртэйгээр зохион байгуулагдлаа. За төвийн бүсийн урлаг спортын наадам манай аймагт болж өндөрлөлөө. За энэ урлаг спортын наадмыг 2 жилд 1 удаа зохион байгуулж авахар боллоо. За 2020 онд за төвийн бүсийн сэтгүүлчдийн урлаг спортын наадам Орхон аймагт зохион байгуулагдахаар боллоо. Орон нутагт ажиллаж байгаа хэвлэл мэдээллийн ажилтнуудыг урлаг спортоор дамжуулж хөгжүүлэх, хооронд нь танилцуулах, чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилгоор энэ наадмыг зохион байгуулж байна. За Игшгэлэнт үзэг 2018 төвийн бүсийн сэтгүүлчдийн урлаг спортын наадамд Дархан, Орхон, Сэлэнг, Хөтөл, Хөвсгөл аймгийн 100 гаруй сэтгүүлч хэвлэл мэдээллийн ажилтнууд оролцож, спортын дөрөв, урлагийн 7 төрлөөр өрсөлдөж, хурд хүч авьяас чадвараа сорилоо. За урлаг спортоос гадна бид одоо орон нутагт ажиллаж байгаа хэвлэл мэдээллийн ажлуудаа чадварчуулах, мэрэгжүүлэх, дадлгажуулах тийм сурах энэ тал дээр нэлээд анхаарал хандуулж байгаа. Бүсчилсэн сургалтуудыг амжилттай зохион байгуулсан. Одоо бид бүхэн одоо аймаг дээр нэ сургалтыг зохион байгуулах, за аймагт ажиллаж байгаа хэвлэл мэдээллийн ажилтнуудыг одоо бас солилцох ийм ажлуудыг эрчимтэй өрнүүлнэ. Өнөөдөр бид бүхэн цаг наргүй ажиллаж тийм олон нийт орд иргэдэд бас үн зөв бодит мэдээллийг газар дээрс нүргдэг ийм оюунлаг хамт олон. Энэ хамт олонныгоо бас хөгжүүлэх ажлуудыг шатараатаагаар зохион байгуулан ажиллах болно гэж сэлмээр байна. За дээр нь одоо контент солилцоог одоо бас идэвхжүүлэх он гараад одоо бид хүн хөрс зэрэлдээ орнуудынхаа хэвлэл мэдээллийн ажилтнуудаас туршиж судалж тэдний контентыг бас цацгаа өөрсдийн контентыг бас тэр одоо орнуудад гаргах ийм үйл ажиллагаанууд хийхээр төлөвлөж байгаа. Одоо 10 сард одоо бид хүн бүгд Солонгос улсад салбар зөвлөлөө байгуулж байна. За ер нь одоо Европын орнуудад одоо салбар зөвлөлийг байгуулна. Тэгэхээр одоо манай орон нутагт ажиллаж байгаа төвийн хэвлэл мэдээлэлд ажиллаж байгаа хэвлэл мэдээллийн ажилтнууд маань одоо гадаадад өөрсдийнхээ одоо мэргэжлийг дээшлүүлэх ийм бүрэн боломжтой болж байна гэсэн. Тэгэхээр одоо бид бүхэн цаашдаа олон зүйлийг хийхээр төлөвлөж байгаа. Орон нутгийн хэвлэл мэдээллийн ажилтнуудаа бас нийгмийн асуудлыг, за эрүүл мэндийн асуудлыг шийдвэрлэх тал дээр олон талын үйл ажиллагаа хийхээр төлөвлөсөн байгаа. Хэвлэл мэдээллийн ажиллаж байгаа одоо ахмадуудаас эхлээд залуучуудаа хүртэл одоо өнөөдөр эрвэх тэрвэхээр зохион байгуулж маш сайхан зохион байгуулж байна. Энд бас баярлалаа илэрхийлье. За дээр нь одоо бас энэ үйл ажиллагааг дэмжиж ажилласан Хөвсгөл аймгийн застраг, Гамбол дулам, за застрагын тамгын газрын ажилтны адвокатаас талархал илэрхийлье. За Игшгэлэнт үзэг 2018 урлаг спортын наадамд оролцсон баг тамирчид бэлтгэл сайтай бие биенээ хүндэтгэн 2 өдрийг дуутай хууртай өрсөлдөөнтэйгээр өнгөрүүллээ. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн энэ он зохион байгуулагдсан 10 дугаар хурлаас шин дэд ерөнхийлөгчид тодорсон гарсан одоо томилогдсон байгаа. Энэ жилээс эхлээд ерөнхийдөө Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн үйл ажиллагаа эрчимжиж байна. Ялангуяа орон нутг руу илүү их эрчимжиж байна. Орон нутгийн хэвлэл мэдээллийн ажилтнуудыг эвлэлд нэгдүүлэх, за мөн урлаг спортоор төлөөлүүлэн одоо нэгдүүлэх ийм үйл ажиллагаа бол эрчимтэй явагдаж байгаа. За өнгөрсөн 6 дугаар сард манай Давхул аймаг Төмөс аймгийн хэвлэл мэдээллийн ажилтнуудын бүсийн сургалт болсон байгаа. Одоо энэ 9 сард Хөвсгөл аймаг зохион байгуулагдж байгаа энэ үйл ажиллагаа маань ерөнхийдөө хэвлэл мэдээллийн ажилтнуудыг хэрхэн одоо нэгдэх үү, цаашлаад бас зөвхөн одоо бид нар камера бариад микрофоноо бариад явах уу, үзэг цаасаа нэгтгэхэд явах уу гэдгээс гадаад урлаг болоод спортоор илүү одоо нөхөрлүүлж чадаж байна л гэдэг зүйлийг л харж байна. Тэгэхээр танаа Дархан аймгийн хувьд ер нь хичнээн хүний бүрэлдэхүүнтэй юу? Ер нь энэ урлаг спортынхаа наадамд ер нь яаж оролцож байна? Тэгэхээр манай Дархан аймгийн хувьд бол 45 гишүүнтэй, Монголын сэтгүүлийн нэгдсэн эвлэлийн харьяалт 45 гишүүнтэй. Энэ удаад бид бүхэн нөө тоо заасан байсан учраас 15 хүнийхээ бүрэлдэхүүнтэй ирсэн. За найруулагчтайгаа нийлээд 16 хүнтэй. За урлагийнхаа номеруудыг бол яг бид нар багцаар нь 20-25 минут гэдэг удирдамжийн дагуу бэлдсэн байсан учраас тэрнгүүрээ явъя гэсэн бол за энэ дээр шийдвэр өөрчлөгдөд цуваа номероор явлаа. За спортын наадамд бид бүхэн саяхан Дархан аймагт зохион байгуулагдсан соёл урлагийн ажилтны өдрийн хүрээнд зохион байгуулагдсан спортын наадамд оролцсон баг тамирчдаараа ирсэн. За өшөө хүмүүсээ авчрах гэсэн боловч зарим нь ажилдаа аян байгаад ирлээ. Хамгийн гол нь биднийг эвлэлд нэгдүүлэх орон нутгийн
байгууллагууд маань салбарууд маань ийм үйл ажиллагаа зохион байгуулж чаддгийм байна гэдгийг л бас бусад аймагуудаа ялангуяа төвийнхөнд харуулах ийм зорилгыг агуулсан болов гэж бодож байгаа. Төвийн бэлсийн сэтгүүлчдийн урлаг спортын наадам Бүсгэл аймаг зохион байгуулагдаж байна. За хөтлөөс бас манай тиймээс сэтгүүлчд маань баг тамирчид маань ирж оролцож байна. Ер нь бол энэ урлаг спортын наадмын ач холбогдолыг ер нь юу гэж хэлэх вэ? За тэгэхээр орон нутгийн сэтгүүлчдийн дунд анх удаага бас ийм сайхан урлаг спортын наадмыг бол энэ жил Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн албанаас бас зохион байгуулж байгаад үнэхээр таатай санагдаж байна. Тэгэхээр ач холбогдол гэх юм бол одоо орон нутгийн сэтгүүлчд маань ялангуяа тэр дунд орон нутгийн сэтгүүлчд бол даан нөгөө ажиллаа хийгээд ингээд хүн болгоны дуу хоолой болох гол зөвхөн л ажиллаа хийгээд ингээд гүйж идэг. Тэгээд альва нэг урлаг спортын наадмыг сурвалжлал ингээд бичлэг хийгээд ажиллаа хийгээд явж идэг болохоос биш түүнд оролцох юм цаг зав биднэрт бол байдгүй. Тэгэхээр энэ бол нэг талаараа маш том боломж сэтгүүлч уран бүтээлчдийг урлаг спортоор хөгжүүлсэн. За мөн дээрээс нь орон нутгийн сэтгүүлчдийг уран бүтээлчдийг ингээ хооронд нь уялдаа холбоог сайжруулсан. Цаашдаа бас хамтран ажиллах ийм сайхан боломжийг нээж өгсөн, контентоо солилцох ч гэдэг юм уу, ийм олон сайхан боломжуудыг нээж өгсөн бас ийм сайхан ач холбогдолтой тэмцээн болж гэнэ үү гэж харж байна. Тэгэхээр хөтлийн хувьд бол яг нийт хичнээн хүнээс одоо хичнээн хүн яг энэ урлагийн спортын наадамдаа хүрэлцэн. Манай хөтөл салбар бол маш онцлогтой. Тэгэхээр ер нь одоо нийт 24 салбар зөвлөлөөс манайх бол суманд усын хэмжээнд ганцхан суманд байдаг гэдгээр бас оч холбогдолтой. Мөн дээрэс нь 5 гишүүнтэй манайх дээр 15 хүнээсээ бас зарим нь ажилтай, зарим нь ахмад гишүүдгээд яг 9 хүн бол үлдсэн. Тэгээ бүгдээрээ л чадлаараа энэ урлаг спортын наадамдаа амжилттай оролцоод ирээ. Ямар ч гэсэн гоё үзэг нэгт нөхдөгөө уулзъя гэсэн чихүү зорилготойгоор бид нар бол энэ удаагийн урлаг спортын наадамдаа үнэхээр сайхан оролцож байна. Тэгээд сайхан санагдаж байна. За ишгэлэнт үзэг 2018 спортын наадмын сагсан бөмбөгийн тэмцээний тэргуун байрыг Хөвсгөлийн баг тамирчид. За харин гар бөмбөгийн тэмцээний тэргуун байрыг Эрдэнэтийн баг тамирчид эзэлж спортын төрлөөр орхон харин урлагийн төрөл дархан тэргүүллээ. Бүсүүдэд шалгарсан урлагийн наадмын шилдэг номерууд 11 сард Улаанбаатар хотод болох ишгэлэнт үзэг тоглолтод оролцох юм. За нийт 21 аймгийн авьяаслаг хэвлэл мэдээллийн ажилтнууд оролцож Улаанбаатарчуудаа за мөн Улаанбаатарт ажиллаж амьдарч байгаа нутгийн зөвлөлийнхөндөө тоглолтоо өргөн барих юм а. За мөн спортын наадмаас шалгарсан тамирчид 2019 оны 1-р улиралд төвийн болон бүс бүсээ шалгарсан тамирчидтай өрсөлдөх юм а. Манай аймагт болсон ишгэлэнт үзэг 2018 урлаг спортын наадамд за аймгийн засаг даргын тамгын газар за мөн улсын тэргүүний Эрдмийн талаас цогцлбор сургуулийн хамт олон дэмжлэг үзүүлж хамтран ажиллалаа. Энэ наадамд оролцсон төвийн бүсийн хэвлэл мэдээллийн ажилтнууд улсын тэргүүний Эрдмийн талаас цогцлбор сургуулийн үйл ажиллагаатай танилцсан юм а. Мөн наадамд оролцсон хэвлэл мэдээллийн ажилтнуудад үндэсний лаборатори Эрдмийн талаас цогцлбор сургуулийн авьяаслаг багш сурагчид урлагийн тоглолтоороо бэлэг болсон юм а. 2020 онд болох төвийн бүсийн сэтгүүлчдийн урлаг спортын наадам Орхон аймагт болно. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 84 41 дугаарыг утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраараа баяр таа.